яасан? Би чамаа байж гэж хэлээ өстэй. Юу ээ? Би юусоо болох юм болох хийхгүй байгаа шүү. Нарны арс л хөдөлчөөд baina. Аа, би яасан ингэ? Наруу. Яа. Яа ингэ болчиход байгаа юм бэ? Чи ямар ямар сарсан баг байх шиг юм яаж байгаа? Юу сарсан баг байхаа? Би энэ бэт үмэн байна. Бас би түүмэй гэж чи. За тэр яг сүудэр бараад ирэх үү? Одоо би энэ юм байна. Юу ээ? Зүгээр очиод сууж яа сүудэр бараад яв. A few moments later. Гэхдээ цаад би энэ чи олох байгаа. Гэхдээ энэ амьдрал ягаад бидэнд ингэж хатуу хандж байгаа юм бэ? Ямар гин хийсэн гэж гаршил тавиулж байгаа юм бэ? Яс мэнэ цаг хэрэгтэн зүгээр үү? Надад гаршил амар хэцүү байна. Одоо бүр нөлөөс гарахаа боллоо. Гарч ийн үү? Гарч ийн аа. Ясмэ эсэ я чуруу чи яах вэ? Яг тэ энийг ургамлын ажил хөдлөөд болдог бол энэ хоёр нүдийг гаргаж ирээсэ мэх мэдчих буцаа хийчих юмсэн ёо эсэ дүрэ тоорэсэ чаас тэгвэл ёо ата яах вэ одоо би тэггүй яах вэ 8 сарыг дуустал одоо хаашаа хаа нэгтэ ангарах мангарах уу явд юм уу дурлсан сэтгэл минь дундрах вэ Хой, камера наш. Камера тамирна. Чи байна. Цэлмиг нарттай өдөр хоёр. За, юу байцгаана найзуудаа? Танд юу хийж ийм гой сайхан цуны дэлгэм нарттай өдөр? Усны төлөө сууж байгаа юм бэ? Аа, цаашаа юу? Яачаад байгаа юм чич одоо? Хашид өдөө дүгээд байна. Яах гэдэг юм? Хашид маш чич чич өстө яанаа л биш. Хашид гэдэг чимээ шүү дээ. Ерөөсөө л Тэнгэргүй хүмүүсийн тусдаг өвч гэж байна. Наа чи тэнгэрлэг хүн бол ерөөсөө харшин маш тусдаг шүү дээ. Наранд бол хүснээрээ зад зад явчих гэдэг. Тэнгэргүй амт нь баяртай. Үчи сайн уу? Араа болчих. Юу вэ? Хачин өндөр харчин одоо юу вэ? Тинь чи алчих. Тэв хашил тусмар гэж хөрөөмөр амтсан бэ. Шал димит дууцсан. 5 hours later. Мистэл хийч байгаа. Цэглэмтэй байна. Хаа мосаа зүгээр тэнгэргүй юмнууд бөөм бөөнөрөө сууц багшралтцсан. Харшил тусцсан сууж яах юм? Шаал тэнэг. Яа нэр аяр цатан жина. Үй. Юу болж байна вэ? Э? Харин дүгөө. Хаш! Тосч байгаа биш үстэй!